Сэргэй албагч амин асаа алдсан асуудлаар өнөөдөр зэвс түвшний жанжин штабаас мэдээлэл хийлээ. 326 дугаар ангийн захирагчаар ажиллаж байсан Хурамда Батуулдыг албан үүргээс нь чөлөөлсөн байна. Зэвсэгт хүчний 326 дугаар ангийн салааны захирагч байлдагчийн биед хүнд гэмтэл учруулж амьнасаа алдсан юм а. Үүссэн нөхцөл байдлаа холбоотой 326 дугаар ангийн захирагчийг үүрэгт ажиллаас нь чөлөөсөн байна. Мөн бүх анги нэгтгэлийн удирдлагуудад мэрэгжлийн бэлтгэлийн төвшинг яаралтай тогтоох үүрэг өгсөн гэдгийг зэвсэгт хүчний жанжин штабаас хэлж байна. Делегатын аав ээж ах дүү төрөл төсгөл Монгол улсын батлан амлах юм зэвсэгчний жанжин штабын удирдлага болон зэвсэгт хүчний нийт бий үүрэгтхөний өмнөөс гүн илэрхийлж уучлалт хүсч байна. Зэвсэгт хүчний хураа замын цэргийн командлын тодорхой албан тушаалтнууд хэрэг гарсан тухайн өдөр ажиллаж байсан албан хаагч шатраасан арга хэмжээ авахар ажиллаж байна. Зэвсэгчний хэмжээнд алд хааж байгаа бүх шатны офицер ахлагч нарын албаны төлөвшөл мэрэгжлийн бэлтгэлийн төвшинг яаралтай тогтоохоор шийдвэрлээд байна. Удирдах албан тушаалтан хариуцлага хүлээхэд бэлэн байгаагаа өнөөдрийн мэдээллийн үеэр зэвсэгт хүчний жанжин штабын удирдлагууд хэлж байлаа. Хаанул дүүргийн цагдаагийн 2 дугаар хилтэс мөрдөн байцаалт хэрэг бүртгэлийн ажлыг хариуцсан ажиллаж байна. Хэрэг асанд холбогдуулсан байлдагч Б-ийн албан үүрэг гүйцэтгэхтэй холбогдсон осчийн улмаас одоо нас барсан гэсэн үндслээр цэргийн албаны цэцгийн албагч тэтгэл төвчмжийн тухай хууль болон мөн нийгмийн даатгалын сангаас олох тэтгэл төвчмжийн тухай хууль заасны дагуу ар гэрт нь 5 жил энэ цалин өсөлтөд тэмцэх хэмжээний нэг удаагийн тэтгэлэг мөн олон орчуулгын зардлыг бол олгох бид нар хариуцлагыг хүлээнэ. Хариуцлагаас бол зугтах юм байна. Томилсон эрх хүхрийн албан тушаалтан хариуцлага тооцоогүй би хариуцлага хүлээхэд миний бол бэлэн байна. Бид өөрсдийнхөө эрх хэмжээний хүрээнд салаа салбарын явц зориудтай тухайн өдөр байсан жижиг эргүүлийн мөрөлдөхүүнтэй мөн жанжин штабын эрх мэдлийн хүрээнд томилогддог үрлдэхүүнтэй бол хариуцлага тооцож байгаа. Хугацаа сэргийн албанд сүүлийн 3 жилд 7 албаагч амнасаа алдсан. Үйл явдал болж өнгөрөхөд ангийн захирагч эсвэл салааны дарга сахилгын хариуцлага хүлээснээр шийдлээ олохгүй гэдгийг улсын хурлын гишүүн мөнхцэцэг хэлж байна. Хариуцлага хүлээх нь ёс зүй мөн ч гэсэн бүхлээр нь асуудал хандаж дунд болон доод шатандаа хандлагын асуудлыг өөрчилснөөр дахин эрдэнэт хүний амнаас хохирохгүй гэсэн байр суурийг тэрээр хэлж байсан юм. За улсын хурлдах одоо хүний эрхийн дэд тороол энэ асуудлаар хурал хийн. За тэгээд энэ зөвхөн одоо ингэдэ амь насаа алдсан энэ одоо хитэн тохиолдол ингээд тухайн шуугаад өнгөрөх биш. Энийг бол тогтолцооны одоо ийм томоохон одоо өөрчлөлт хийх ёстой. Цэргийн алба хаах энэ одоо хатуу чандыг журмын доор одоо ингээд би нэг дарамтлаад за ангийн дарга байна уу? Цэргийн одоо салаан дарга нь ингээд хүний амьнас хөнөөж байгаа бол тухайн одоо салбар ангийн энэ асуудал байна гэсэн үг. Тийм учраас энэ асуудлаар бол усыг хурлын хүний эрхийн дэд тороны гишүүд бол бас хүчтэй дуурч асуудыг хөндөж тавихаар ажиллаж байгаа. Энэ 7 өнөختө багтааж цагдаагийн байгууллагын дүгнэлт гарна гэдгийг зэвсэгт хүчний жанжин штабаас мэдээлсэн юм а.